My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 15 мөн хэрэгний инхлэн Хөрхөн зөрхтэй юм би ямар те ийм том дуг амжилт гэсэн. Нарийн нандин хөрхөн нуглаануудыг хийчмээр юм байна. За хоёр дахь шний суглаа бас суглаад маш сандралтай айцтай байсан. Тэгээд дуучин амраа их хүсвэ. Чи надаас холдоо их хөрмөгтэйлийг сонгосон. Тэгээ миний сонсч байгаа хамгийн одоо ийм тансаг тэгээд нэг ийм гоё одоо ийм стилтэй яг ийм эмхтэй хүний хоолойд бас нэг ийм одоо өөр одоо ийм гармоныг ингээд эвдээд аялгуугийн нөх амир өөрчлөхгүй агуулгын өөрчлөхгүй мөртлөө хэлбэрийн маш гоё өөрчлөсөн гоё хөвлөр бол чиний хөвлөр байлаа. Одоо ийм чиний дуулалт бол баг хүн болгон таалагддаг төрлийн одоо ийм тэгээ бас хоолойны тембр тэгээ илүү чиний хоолойны юм гадаад мадаад бол хам болов гэж би сая бодсон. Хэлээрэй. Цачаад. Цачаад гяс хэлчихгүй мө пүт гэд. Инхлинг сон. Баяр үргэ. Гата бүр их том үе таалга. Ингээ нээлттэй болоод чамааг хүлээж байгаа. Тэгээ тэр гişхүр болгон дээр гişгчээжл урлагийн хүн тэр өөрийнхөө том зориг болох зоригдлыг хүрдэг байх гэж боддог. Тэгээ чамд тэр бүх гоё юм байгаа учраас тэр гоёог яаж чимж, тэрийг яаж гоёмсон болох уу гэдэг нь чамаас шалтгаалж учраас чи энэ бүгдийг чи хийж чадна гэж ариунаач нэтгэж байгаа. Тэгээ дүүтэй амжилт хүсье. My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 15 мөн хэрэгний инхлэн